намайг санаж байна гэж үлдэг байсан. Одоо яасаа бүгдийг мартаж болсон чиний дайсан. Магадгүй тэр үед байсан би моноос илүү. Хүнийг харилгаа болин гэж чи тийм аман билүү. Арилахгүй намайг зайлгийсэн ч годохгүй. Нэг болж өнгөрсөн бүхэн би харамсахгүй. Мэдхгүй чамаа гэсэн сэтгэлмээ дахин хэзээ чиний төлөө гэж ярихгүй. Марти намайг мартсан хүн одоо марти гэж болсон зүрх зөвхөн чамайг бэлгэн хайлий. Өөр арга байхгүй одоо хайлий гэж болсон зүрх чимээ зөвхөн түүний бэлгэн. Тиймээс одоо түүнийг марти тэр өөр хүнийх болсон. Хорвоо дэлхий ууч намайг харилахгүй чиг олъё. Хайр гэдэг боцноо орчин болохгүй зөвхөн шийдэн. Харамсаад хэрэггүй хаяа дэвсэн чинь тэр биш гэж юу. Яга чамаас бодоод зовох ёстой яагаад? Яга чиний сэтгэлийг өчөх юм яагаад? Яга чиний хайрлах хүч би биш гэж? Ягаад гэдэг үгийг асуун би чамаас яагаад? Чамаас илүү голор бүдээ биш хэрэг чамаа гэх сэтгэл тэрл янзаараа чиний хайртай залууныг л зангаараа эцэг чиний чамайг над шиг хайрлахгүй гэж түүний зүрхч минийх байд шиг байлахгүй үнийг чи мэдэж байгаад би мэдэж байгаа гэсэн чи дүнийгээ намайг өрхөө мэдэж байгаа. Тэгэхээр сэтгэл бус өмгөө дуулаа юу чи тэтгэл мэдэхгүй юу өөрсдөө гаргахыг чи үнийг л ойлгох гэж тэнийг хүн шиг харагдав байна. Чиний төлөө явна хараад эцэг хийдэг мөртмэ. Хизээч уурлахгүй дахин нэг бодож үзээч нэг хайлна гэдэг чинь санаам зоргор болохгүй татаад байгаа сэтгэл хүчээр чадахгүй хайрлаач гэж чамаас гэж гоохгүй харамсаж би дими зүгээр суухгүй хайрлах хувааж цагаа дими өрөхгүй ханхоор бодолн би намайг хайрлах үзсэн гоо хайрлах болсон хайртай байсан намайг өрхөж хардах болсон хайрлаж байсан чамаа гомдоож хамаг бүхэл хоёр биедээ зөвлөдөг байсан харин одоо марч нэг л үзэн ядах болсон хайртай үедээ хайлчаа дараа нь хацыг хай гэдгүй юм хайрлахгүй байсан ч хайрсаар байхыг хай гэдэг юм хайртай юм бол учраас сур тэрэл хайр юм харин ойлгохгүй бол явал тэрэл хайрлаж бай гэсэн юм магадгүй би чамаас авсан энэ чи богонд түүнээс илүү нэгэнтэй уучих тахтай үнийг сайн бод хаяад явсан охины явах замыг тэнгэр ивэг хүний хүүгийн бодол би мөх тэнгэр дор биелэх бодгой.